За ээж минь болгоомжтой явна шүү. Алсын бараа ширтээд тэнхэр сайхан нутгаа. Ой. Энэ юу вэ? Энэ юу вэ? Танилцъя. Бол бархас бол. Яаж бас энэ дээр таарав? Тавилан байна да. Тэ өгсөөр байгаа шүү. Өдөргөн даваахад явдаг юм. Тий, энэ нэгтээ Хөвсгөл явдаг юм биш гэж юм. яг уу ийшээ бас хөвсгөл явна л гэж юм л та. Тэгээ хүнээс юм асуучаад бантандаа тэг айрыг нь авчлаа шүү дээ. Болгоогоос айргаараа алдартай юм чаа. Зам асуучаад. Одоо ингэ таныг өчөж шүү дээ. Хай. Хай. Машина ингээ үлдээчлээ. Нарны панел зоогоод, хөргөчөө зоогоод орхичлаа. Усаа авсан юм уу? Хоёул зармиг аваад аваа явах юм шиг нэрнгэсээ. Ойхон. Тэ? Ингээ зармиг замдаа идэ явчлаа. За би явчихад. Өө, чи тастам нэлийн бартаатай юм да. Алтаатай. Энэ угаас нэг хөлддгүү зарим юм шиг байна те. Харин Энэ жоохон тийшэж алхах юм уу? ингэж даялж юу? Тий. Хөөх. Ямар амар огтхон өсвөр юм бэ? Их өндөр уул байна харин. Чулуунуудтай тэгснэ модны хугархаануудтай хөл тэглэх юм зөндөл байна. Тэгснэ өвсөн дотор юу байгааг нь харагдахгүй тий. Аа. Та энэ үн шүү хөл алдаад унах юм бол эвгүй юм биш. Ингэж налж байгаа заримгаа идсэн дээр юм биш үү? Мод өсөж байгаа да. Буцаж буухтаа нэлээд болгоомжтой буухтай юм байна да. Харин тий. Буухад л хэцүү. Өгсөхөд ч бас гайгүй. Дээш харахаар доошоо доодох юм харахгүй. Алдлаар нөхсөн бүр юм. Нэг амралтын зогсоолтой ингээ мод төшдөг. Өө ямар өндөр дээр гарч байгаа. Ямар гоё юм бэ? Өө Амар өндөр дээр гарсан юм шүү дээ. жоохон явлаа гэсэн чи их өндөр дээр гарсан юм шүү дээ. За ер нь энэ фермер хийж тусаа хогийг гэл кармалмар юм байна. Харин тий. Танд уутны юм байна уу? Аа Уутны юм байгаа юу? Байхгүй юу? байхгүй. Иш дууссан юм уу та заримгаа? Бүү. Тий. Хөө чи баг уумар болсон юм шүү. Энд боо. Амаарчаад. Амаарчаад. Тий, амаарчаад боо. Танд яриа нөтнөл битг ойрхон байгаа юм шүү л дээ. Байхгүй аа. Нөтөн дэлбэдг орхисон байна. Аа ингээ кармалч. Яа. Ийшээ авиралт болдог үнэ экстрим юм байна дөө. Угаасаа өндөр ууланд авирах чинь тийм л байдаг шүү дээ. Энүүгээр улсаад ингээ гулгаж буусан байна. Галт төрсөн юм шүү. Тий. Талаас их нь бол явчихтай байлаа. Аа. Одоо жоохон газар үлдээд байх шиг байх санагдаад байх юм. Үнэн болов. Энэ арай ийм галт хооны чи. Галт уулын чулуунууд. Хөлтөөгөр. Чулуунууд нь. Хөө бүргэд энэ доор нэрч шүү дээ. Өө тийм шүү. Утлага хажуу талаар ингэж алхдаг байхгүй юу? Наа чи нэг юм жин байх шиг шүү дээ. Харин тий. Ингээ явчих юм шүү л. Хүмүүс юм гардаг зам биш тийм чи. Тийм байгаа ч. Утгатаа гулгаал Энүүгээр л гарах байсан юм. Хоёлоо бас л арай шууж шулуун шулуун. шууд явцсан байна тий. Машин нэлээд хойно тавих байсан байна. Урд тавьсан болохоор урд дур нэлээд урд дур явсан байна. Тийм байгаа ч. Өөх. За ээж минь болгоомжтой явна шүү. Гიშгэж байгаа газар хараад хөлийнхөө улаан бүтэн тавиад. Яхаа сайхан л өндөр дээр гараад ирлээ. Энэ дээшээгээ шүү дээ ээж. Аа. Дроны өндөр авсан чинь 120 м байлээ. Тэгээ тоогооргоо мэдсэн юм уу? Тэр юу байгааг би бол хартлаа мэдж байгаа. Алсын бараа ширтээд тэнхэр сайхан нутгаа сэтгэл багтам харахад хүлээж байгаа салхин үнсэтч байгаа юм шиг өршөөлт ээжийн минь гар элбэтч байгаа юм шиг яг л үнэн байгаа гэдэг энэ зураглал Таарч таарч. Өстой үнэн. Ээ ингэж бас хүмүүс гарч ирдэг байсан шүү дээ. Ийм замаар явах нь арай айтайхан байсан юм шүү те. тий харин хоёлээ явж байгаа л замаа олоод хүрээд ирлээ шүү дээ доороос зоригтой гарч ирлээ амир мэдхгүй замаараа Та станц авсан те. Би станц өргөч те. Ялгаа байхгүй болчлаа тэгэхээр. яаж байгаа утсаа авсан мэт тий Утсаага. чи заавал нэг юм орхих юм а тий Харин тий. Ой, Зөөлөн юм дээр гიშгэж болохгүй. Захаар нэ. бэлээ өмсгөө та ядаж. Оо яах вэ? Одоо бараг гараад ирлээ шүү дээ. Гарсан юм уу? Баг гараад ирчихсэн. Энийг дагаалаа шүү дээ. Нагаар нь хүртэл өөр болоод нүгөө юу? Дээшээ гаргацсан. Ой модны өвчл төгстэй агаар гэдэг чинь. За. Аа. Хөө. Ингээ хүмүүс тэнд очдөг байсан байна шүү дээ. Тийм тийм буугаад очив. Буучууд буцаж гарахгүй гэдэг чинь үнэн л. Гэтэ тэрээр гардаг зам байна. Хоргон тогоо бол бүр их цонхорхоо. Энэ ч бас гайг налуу юм байна. Энэ тэр голд нь ус байсан болго ягаад? Тийм. Хоргон тогоо устай юу? Эсвэл хав хар юм дүлэгч байхгүй. Битүү хар. Модч байхгүй, юу ч байхгүй. Хоёлаа уулаа ингээд нэг тойрох уу? Гадлаа. Энэ юу юм болоо маами? Идэр. Энэ мод уу? Энэ хүмүүс замаа цэвэрлжил модныхоо угалсан гэл. Энэ төөгнөөс гэж. Тэнд овоо байна. Модоо овоо юм уу? Тийм л бишгүй шин. Модоо овоор тэгээ чулууш мод шидгүү. Тийм харин тийм л болол энэ мод шиддэг юм биш. Эндээс ингээл мод авал. Алхаж ирэхдээ модоо барьж гарч ирэх юм биш. Йоо өсөхгүй тэгшгэр тэгшгэн газар алах нь ямар гоё. Хоёлаа одоо ингээ мангар өндөр дээр явна шүү дээ. Бүх чулуунуудаа гаргаад татсан энд нэг чулуу авах байгаа юм шүү. Өстой гоё газар байна бүр. Гоё гоё гоё. Үнэхээр гоё. Хөө салхилсан чи ямар гоё юм. Болгон бол зүгээр юу л байна мод байна дөө. Харин тийм. Энүүгээр бас ингэж гарч ирд юм байна. Тийм байна. Энүүгээр гарч ирдэг юм. Уягүй мод авчирч. Нэг таарч алхдаг л юм байна тий хүмүүс. Энэ бороо мороо орохоор өг энэ чинь ус тогтдог юм байна л да. Тий. Тийм л байна. Энэ хүмүүсийн бууд явууж очдог зам нь шүү дээ. Нүдээр үзхийн гайхамшиг гэж энэ л дээ. Яа тэр модон дунд нь майхантай. Тэгээ ээжгээд бороо орох бол живхэл юм байна л да. Дос дүүрээд. Тий. Тэгээ шүү дээ. За жоохон сууж амрах уу? Тэгээ. Наац суухар чулуунууд хавтгаж. Тий энд суухар чулуунууд. Би одоо нэг юм хоббит болчихдог шүү. Тийм бол болол юм бол болол нисэл. Бас сайн жолоод чадахгүй яас гэдэг. Наад юмнууд талхинд хийсээ явчих уу. Тэн дээр талхи алгал байна л да тий. Одоо гоё өдөр таарлаа. Өчигдөр ирсэн бол одоо бас бороотой. Ширүүн бороо тэр аян тахилгаанууд айс ш. Айхтар би бол тэгэл унтаад өгсөн шүү дээ. Нааг унтсныг та мэдсэн үү ер нь? Тэгэл унтаад өгсөн үү? Home point updated. Take off. Visual Яа, Сонио алдсаг юм ингээл нисээ явчих. энэ уулыг даваа юу вэ харъя да. Бидний ирсэн зам баг ш. Хүй харагдах байчлаа манай юм. Шувуу харагдаад байгаа ш. Йоо, энэ уул муслыг хараа та. Янз. Хоёлоо арга үүлтэй мангар ойрхон байгаа юм да энэ. Тий. Дрон арга үүлэнд хүрэх гээд шүү дээ. Энд чи харин хүн байхгүй таарч шít. Хоргын тогон дээр айгүй олон үнэтэй таарсан шít. Явж байгаа улсууд өндөө. Хоёлоо энийгээ бүтэн тойрч бол гоё юм байна уу. Одоо тийш яваад ирэхэд модны хажуугаар алхаж болох юм шүү дээ амар. Хамарч байгаа л тойрч идэх үл. Хаана гэсэн. Ямарсан дуурайд байгаа шүү дээ. Тий. Модонд модонд яатсан уу? Ок. max altitude reached. Яасан гэсэн бэ? Battery level is low. За одоо ирж байгаа ш. Тэр дээр шүү дээ. Хаана? Тэр дээр, бүр дээр. А тэг тийш хар та. Ихсээр би тийшээ тараа. You stare in the mirror longer than I do. Must have been delulu when I fell for you, but I couldn't help you were such a mood. Sucker for a neck tattoo. So full of yourself, low key you need help. Your ego's tighter than your Gucci belt. Can't believe that I fell for the lies that you tell. I must be unwell. Oh well. Happy belated. Sorry, couldn't make it. Your head's inflated, and your love is overrated. You just care about your money, it's so dear to you. A walking red flag in designer shoes. It's so clear to see that chivalry is dead. Hate the game, I guess. So full of yourself, low key you need help. Your ego's tighter than your Gucci belt. Can't believe that I fell for the lies that you tell. I must be unwell. I just don't even care anymore. It's overrated. Өө нөгөө чинь гараад ирлээ шүү дээ. Өөр хүмүүс үү? Өө энэ батарейг салхи өгчихсэн шүү дээ. Шүү дээ хүүхэд нь. Өгч Оо хүү өөр өндөр хүүхэд. Хоёр хүүхэд гараал ирлээ. Өндөр нам хоёр биш вэ те? Хоёр ижлэхэн л өндөр намтай хүүхэд байсан юм. Өөр хүмүүс байна уу? Биш вэ? Устай байсан бол аяла бүр ваа явуул алах юм бах те. Одоо ингээ модон дундаар алхаж байгаа хэрэгтэй гоё. Тий харин чинь. Энд ингээ алхах чинь ингээд хотод хэдэн цаг алхсан тад хэмтдэг гэдэг байна. Ой модонд 30 минут алхахад. Очлоо. Тэр хэсэж явахгүй байна. За, Төрүүлээд яв. Ордоо гараа за. Тий, нарийнхан зам дээр. Энэ тэндээс харах, эндээс харах бас хоёр ондоо биш үү? Ондоо тэр чинь тал тал юм шиг харагдаад. Эндээс чинь болохоор бүтэн дүүрээд ирж байгаа байдаг. Хүмүүс яах гээд ийм овоо босгодог вэ гэж. Үгүй яах вэ? Явах замаал тэрвэрлж байгаа юм байлгүй дээ л гэж бодоод шүү дээ. Би болохоор. Тэгээ шүтлэгтээ нэг юм залбираал. Бас би нэг нөгөө нэг зүг чигийн баримжаа гадарцсан ийм баримжаа олгож ингэж бос чулуу босгодог байсан биш магадгүй гэж бодоод байгаа юм да. Магадгүй бас байгаа нөгөө талаас юм дандаа хоёр талтай байд юм чи. Одоо шинэ тэр овооны доошоо ингээд урууддаг зам, тэр овооны доошоос урууддаг зам байдаг шүү дээ. Тий. Тэгээд өмнө говьт бас нөгөө нэг дэмчгийн эдийн тэнүүгээр алхаж явах бас ийм овоонууд байсан байхгүй юу? Тэгвэл яг тэр овоо овоотой заваар л явж ивэл зөв зам болж таарад. Холоос нэг овоо арга дунх зүглээд явсан гот яг зөв. Энэ ямар нэг юм тэмдэглэсэн ч юм уу. Одоо энэ жишээ нь Нөгөө наа чи хангархаа хавцал харин биш. тий, нэг ийм байгаа байхгүй. Ингээд доошоогоо. Энэ миний тэмдэглэсэн ч юм уу. Тий. Энэ ёстой л ийшээгээ бугна гэж байхгүй. Тэр замаас бол наашаа нүүрэн тал нь халтгаа харагдаад гисэн биз дээ. Аа. Модгүй. Тэгсэн чинь мод нь энэ дотроо нуугдсан. Одоо энэ нөгөө машинаар модтой тал руу нөхсөх үү гэдэг чинь энэ тал нь. Тийм биш үү? Аа, энд энүүгээр гарч ирэх гээд худлаа л байсан л юм л да. Тий. Энэ доор байгаа юм бүр мангар жижиг харагч байна. Төрөний тэр зам асуугаад явсан айл хаа вэ? За айгу жижигхэн юм байгаа шүү дээ. Холд харагдахгүй шүү А дээ. тэр тэр юм шүү те. Жохон маш харагдаад байгаа. Хонь тартаа. Бараг мөндөө. Биш ээ. А биш шүү. Цаана байгаа юм биш. Бүр тэр цаана. Тэр бүр цаана тий. Йоо энэ зураг мургийн нэрээ авъя. Би ерөөсөө зураг айгу муу авд юм л шүү. Дандаа бичлэг хийсээр байна. Зя. Тинчээс чинь нааша 9 км гэсэн шүү дээ. 8 км, 8 9 км. Тэр замаас наашаа юу? Тэ? Оо. Ууланд алхдаг улсууд бол тэндээс машинаа тавьчаад наашаа алхачих юм биш. Йоо ийш яра. Тинчээс агаар нь гоё өнгөрч дээ. Янзын мөр. Энд нөгөө нэг Би бүр ингээ баярлаа инээ гэдэг инээ түрээд байгаа танаасаа. Тэ энэ чинь нөгөө гадарт байгаа ургамлын нь үнэр арц ганг аг ганг гэдэг нөгөө цэцгэн ургамлуудын нөгөө уугуулдаг нөгөө бидний арт март тэрний үнэр мөнөр холилдоод ийм гоё үнэр ургамлын үнэрүүд бас давхар. Арцын юм шүү дээ. Энэ биш тийм үнэрт чинь. Энэ юу вэ? Наа чи хөвдөг Хөвдөө. Хөө би энийг арц гэж боддог байсан шүү дээ. Тэгээ аг таан хүмүүл гэдэг зөндөө юм байгаа энэ ч та. Бид нэр л ягаж харчихгүй болсон. Энийг одоо гадрын хаг гэдэг юм л ш. Нэг ийм ургамлаад. Тэр гадартаа наалдаж ургадаг. Энэ ингээд энийг ингээд авч буцалгаж бөөрөнд ургадаг. Тийм үү. Гадрын Энэ хаг. энэ чулуун дээр зөндөө шүү Тий. дээ. Яг яг таны ард яг хартаараа. Наач мангар хэрэг. Хаг тий хаг гэдэг юм ингээд наалтаж ургадаг юм ургамал гэдэг. Шороотод буцалгаж ургадаг. Өндөр байхгүй юм байна. Нэг юм цагаан шар цэцэг хосолж ургаал дундуур нь ганц хоёр юм ягаан цэцэг байна те. Тий тэгэнгүүт чимэглээд айгүй гоё болчихж байгаа. Байгалийн чимэг үзэгслэн гэж тэр байгаа үсттэй юм чи. Оо би энэ цэцгийг мэдэн шүү дээ. Энэ Юу юм? энэ чи юу үлээ? Багваха юу? Биш ээ. Биш ээ. Багваха чи нөгөө юм үлээд Балжим. А балжим гарав. Балжим гарав. Тий, балжим гарав. Ийм цэцэгтэй юу ундаа идэх хөөх пүүзтэй. Овоохоо гэнэ. Модоор хийсэн нь овоохоо гэдэг. Чулуугаар хийсэн нь овоо гэдэг. Овоохоо гэхээр хүн дотор нь амьдарч болохоор гэж хэлнэ л дээ. Тэгэхээр энэ амьдарч болохгүй болохоор түүдэг гал бэлт хийхэд зориулагдсан юм л. Энийг энэ дээр түлхэхгүй л дээ. Түлхэх юм бол энэ хажуудах моднууд нь хайран болно шүү дээ. За зөв тойрно шүү. Наагур наагур. Тэгэхээр энэ моднуудыг хараач. Хугараад уйгаад өөртөө унтсан биш. Салхи нь унжиж байгаа л даа тий. Тэ. Тэгээд энэ дотроо нүмертэй эдэн болохоор байгаа төсчүүлдэ те. Тий. Бас нэг юм анзаарах хэрэгтэй шүү дээ ээж. Энэ мод ургахтаа уулын нэг талд нь л ороод юм байна. Тэг тийм бэ. Нэгтэл нь ингээд модгүй. Тий. Одоо энэ энэ тал нь ингээд хонхорхой хэсэг нь ингээд уруу хэсэг нь ингээд модтой байгаад. Аа. Тэгээд энэ талтаа модгүй болсон байгаа. Таатлаараа бид нэр ингээд сая тэр овоон дээрээс харахад Өгсдөг. тий мод тэгэхээр юу гэсэн үг вэ? Хой талтаа ургаад нь гэсэн үг шүү дээ уулынхаа Тий. хойгуур. Дандаа хойгоор нь ургадаг. Ганган байгалыг толдох шиг л болчих шин. Аа тэр тамаар ирээгүй. Энэ тамаар ирсэн юм биш үү? Энэ тамаар ирж хагаад энүүгээр салаад ингэж хөндлөн орж авч орж. Тэгээд энэ араа гэж яваад одоо энэ дамтаа нийлээд энэний дагуу. Тийм үү? Аа. Холоос ч сүрлэг гоё харагдаад гисэн. Орой тэр нь гарсан бүр гоё. Холоос бүр пүү ямар том уул вэ тий. Тий. Ямар том тогоо вэ гэж. Тий. Яг хавтгаа дээр тогоо гэдэг нь яг Хүмүүрэл л хэвтэн тогоо. тогоо шиг. Бусд нь бол зүгээр шавх юм байгаа гэдэг уулууд чинь ингээ харагдаад байгаа гэдэг. Гэтэл эн чинь нэг юм хавтгаа тавх шиг тэгээ тийм үү том уул харагдаад байсан. Одоо энэ хоёулынх нүдэнд амар том ингээ амар өндөр дээр харагдаж байгаа. Тий. Камер дээр буугаад нэг жижиг юм харагдав тий. Тий. Тийм учраас л нүдэрээ үзэх юм гайхамшиг гэдэг юм шин. Хоёулын доошоо буувал хэцүү бах тий. Хонох юм болно тогоон дотор. Тогоон дотор хоноо чанагдах юм болно. Энэ юу вэ? Энэ юу вэ? Үу, эрбэг нь урчих юм нөхөө. Ой, шуу гараад иртэл. Ой, дахиад нэг шуу гараад иртэл. Хонхорхоо нүхөө. Эй, ямар сэний юм тий. Тий. Энэ бас тод оргилсон юм бах та энэ жоохон. Жижигхэн юу? Тий. Энэ харааш энэ хүрэн байгаа үү? Хар биш. Энэ ихтэй амар сонин нөхөө нэ бүр. Доош гүнзгий мүнзгий юм шүү. Тий, хүрэн чулуунууд эренг нь урчвал яах юм гэж бодоод. Ийм жижигхэн нөхөр бас оргилох, оргилд юм бах та. Оргилно шүү дээ. Тэ энэ яг хуу энэ тогоотой харьцуулахад жижигхэн ч гэсэн сая бол амар том юм бэ. Тий. Бид нар бол одоо бараадахчгүй л юм. 50 суух юм бол зураг бичихэл Хараал отох юм болоо. отох юм бол тий. Чимээг хотоо бол Яа за нарны панел мэн та сайн ажилласан баха. Манай машин дээр бас тий, тий. Манай машин Хүү, би чи зураг зураг. Хай. Энэ яг энэ жижигхэн камер дээр бичлэг хийж байгаа камер дээр харагдахгүй байгаа. Гараад ир гараад ир хайч шүү. нөгөө талаар нь. Машинд ор нөхөө байгаа юм бах та. А тэр гараг үуч тэр. Тэр хөө. Өө ичтэй. Бичлэхгүй хурдангууд юм Тийм байна. шүү дээ. Амар хурдан юм шүү. Өө энэ ч одоо амар халуу. За, юугаа үтсэн? Юу үлээ? Уран тоогоо үтсэн. Одоо хотог өндөр орж байгаа тий. Замд ингээ унт гээд энэ юу юм болоо? Сум уу? Сум юм шиг байна. Хотог өндрийн 100 жил болсон юм шүү дээ. Хоёр явж байгаа. Хотог өндөр дээрээ ирсэн. Хотог өндөр нууцын тэргүүний сум гэсэн тий. Энд нэг тайган байдаг гэдэг зураг сонсчоод. Энэ сая CU өнгөрсөн үү? Түрүү. Сая CU гэдэг шүү дээ. Харин яг CU-гийн хогийн сонсох гэж тийм үү? Өө тэр хогийг авах шүү дээ. Хөөе CU авах юм уу? Хэрэг байхгүй шүү. Ер нь авах юм байхгүй шүү дээ. Яг уу. Яа. За хөөе. Оо, автомат хаалт. За нэг нэг американо, нэг латте болгочих. Хоёр американо дараа наваарай. За. Бага. Түүнэр. Хүн. Тэнд латте авчлаа шүү дээ. Американо. Авчи дөө. Яа. Юу авсан? За яа. Мэдгүй олддгүй юм шүү. Ань хотог өндөр гэдэг яг энэ хавь чинь гоё чи юм. Яг тийм гоё юу гэдэг. Тэр их гоё гинэ. Тэр уулоо. Тий. Иг тархтай бэлчээр шиг яг юм. Аха. Харин энэ хавьдаа явах уу шууд тишг рүүгээ явах уу гэж бодоол гэж. Харин бид бас тэр бодоод. Хайж үзвэл ер нь яах юм бэ да? Нилээ явж хайвал хайхал юм юу? Тийм баг. Та хоёр ер нь майхантай яваад юм уу? Resort хамаа. Майхантай. Та хэд юутай явж байгаа? Бид бас майхантай. Бид тийш энэ юунд нэг юм гоё юу байдаг гэх. Тийш нэг яа. Хамт явах уу? Харин Нэг станц өгөө тэгээд яриад хамт явах уу замдаа. За станц байгаа. байгаа. Тэр их юутай байх. Би бол тэгж бодсон. Өнөөдөр одоо ингэ юу болчихж байгаа шүү дээ. Жохоо орой болчих гээд Тий, шүү дээ. орой болчих чинь тийшээ явсаар байл. Тэгсэн дээр өнөөдөр энэ хавьд уудлаад Аха. тэр хэсэг л гэдэг юм л да. Сая энэ нутгийн их зааж. Иг тархтай бэлчээр хэрэг гэсэн чинь машин чинь явахгүй. Мгм. Яг энэ одоо шунхлагаар ингэж ороод ингэ явчихдаг гинэ. Аха. Тэнгүүт яг тэр нэг уулын тэр хэсэг. Тэгээд нэрийг хаттай ингрийн наах нь. Тий, тэр хэсгийг л айгуу гоё гэдэг. Хүмүүс яг ямар ч ялгаа байхгүй ингэж юм тойрсон юм хол байдаг. Тэгээ холынх нь. За тэгвэл тэгээд станц ах уу? Тэгээ. Тэгээ сайхан найзлаад нэг хамт аялчих. Эш та раажиг огч. Таных англи хэлтэй шүү дээ. Энэ хят хэлтэй юм. Чиний дрон чинь хэдэн цаг? Цагаар нисэхгүй 20 минут л. Аа. Тэгээд цэнэглээд дахиад яваа. Тий 3 батарейтай. Нэг 15 минутын хичээл босож дуудаад батарейг сольж өгөөл. Хэд дээр ярих байлоо? Сувгийн. Яахгүй. Би Сувгийн хоёлоо яач. За. 1 1 1. Аа, Байна уу байна уу? Тест тест 1 2 3. Аа тийм ээ. Усанд орох газартаа юу юутэй гэжлээ. Цахилгаан машин тэнэглэх систем юу босоод Танилцъя. бол бархас бол. Тань би хэлдэг гэхээр би яг бод гэж хэлсэн. Од зүг. Од От Тий. от зүг. таныг. Ахин. Ахын. Тэгээд чөлөө аваад ерөөсө хар хар зураггүй шууд гараад ирж байгаа. Болгоныг үзье гээд чөтгөр гарсан. Чөтгөр нөгөө нэг олимпийн 5 цагрыг шүү дээ. Тэр ээ таньсан. Бид ич болохоор замаас гараад нэг уулын өрөө дээр хончоод Аа тийм. Майхна барьсан уу? барьс амар бороо орж морж хонч. Юу байхгүй. Машин даа. Тэр биш. Жохон. Оо тийм үү. Юу гэж майхаа барьлгүй байдаг. Бид так буух юм. Түн нэг 12 мянга. Аа, тэгвэл арга. Бид хоёр 7 дахь буух юм чи тий 7. Аа тэгвэл Тэгээд майхнаа барьж авах. Хоолоо хийж чи ээж юм чи. Сая хоолоо үлдсэн хоолоо идчихээ. Аа зөв. Та хоёрыг сая нөгөө юугаар ингээд ингээд явчихсан. За энэ ч мундаг зам мэддэг хүмүүс байна да. Хэдүүлээ арай тавчлаад явчих гэдэг тэгээд яасан чинь та буцаад ирэхээр за энэ хэд байна. Бас бид хэдэг дагаа явцсан юм байна да гэсэн. Би яг бит хоёр яг за хоёул яг буруу орчлаа. Энэ яг ингээд нутгийн хүн байж магадгүй. Энэ яг зөв замаар явж байгаа. Араас нь явъя. Буцаа яв те. Хоёулаа тийм бол. Яг өөдөөс ирэхээр гайхаал. За энэ нэг юм болсон баха. Тэгвэл юм ярьж магадгүй цонхоо болгоё та. Энэ цаг агаар штэ яг хэлж шив. 11 нэг цагаас хойш бүүдгэр тэгээ 8 цагт бороо орно. Өнөөдөр үү? 50% бороо. Оо тэгвэл борооны хүмүүд майхнаа барих хэрэгтэй. Тийм ээ. Тий. Борооноор бол майхан барина гэж худлаа юм. Тийм. Аа. Тийм. Тэр баг борооноос өмнө 6 цагийн үед майхнаа бариад хоолоо хийж идэл яг майх тэгэл майхнаа ороход яг бороо ороод яг Энэ улсын тэргүүний сум гэж шүү дээ. Оо тийм үү? Аа. Аа зөв. Энэ ч гэсэн махцах байд. махалдахгүй Хоёул нь чи юуны мах байгаа лээ? хан юм. Дахиад гахаа хоёр. Би уг нь Нойтон мах олж чадаагүй. Юу аа юм. Гэхдээ чорлог мордог хий. Тэндээ юунууд байгаа нөгөө төшөн гинтэргээд аргалаад явах. Сэвд бол бэлэн л юм байгаа хөө. Яаж бас энэ дээр таарав бас нэг тавилан байна да. Тийм ээ тий. Тэ зам нийлээл юм да. Бид энд ингээ хүлээгээд байж гээд тэгээд уг нь санаа нь тийм байсан. Тэгээ байжсэн чи энд нэг хүн гоё юм хэлэхээр за нөгөө хэдтэй яг таахгүй юм шиг байна да. Ийш явъя да. Дог яа. Манай. Тэс нөгөө ээж хүү юм явчихсан. Би ч та таад ингээ нилээн чигээрээ яваад нилээн цаагуур гараад ирсэн тий. Бид хоёр ч болохоор яг ирсэн замаараа орж ирснээрээ гараад за хойноос ирж л байгаа байлгүй. Би чинь энэ юу юм бэ? Нөгөө нэг энэ булганы тишгийн хүүхд юм байна л. Тэрийг ч мэдэхгүй явж байгаа. Өө нутгийн хүүхд юм биш. Нутагтаа ирж байгаа юм. Тэгээд нөгөө нутгаа үзийгээд гарч байгаа юм тэр баггүй. Манай хүүхд надад хаашаа өчөж өгдөггүй ээж. Булган тэг сайхан өгдөг. Булган орж ирдэг. Булганы ил өгдөг гэсэн. Та үлээгүй газараа илгээд. Сайн аялдаг юу. Би одоо ерөөсөө ингээл үлээгүй газар одоо үлээл яваад тах шинээр. Нээгээл нээгээл. Монголоор сайхан үзсэн. Тэгээ 21 аймгаа ер нь бүгдийг нь үсчих гэж. Ер нь тэр ChatGPT би юу нэг шил нутгийн хөгжүүлэх сайн гоё юу гэж зөвлөгөө өгч. Тий ер нь тэгдэ. Яажилж яхад Тэр тэр нэг төлөвийн даваан дээр айрыг аваад зогссон. Мэдээ тэр юу уран тоогоор 10 хойноос нь гэдэг шүү. Би бит хоёр бас яг нэг айлаас асуусан чинь өвөлжөөтэй тэр халан талд нь өвөлжөө байгаа тэрүүгээр гардаг гэдэг юм таасан. Тэгэл тэр үгэндээ итгэл яг явж исэн чи. Таадыг авчаа баа байж байгаараа гэ. Ийшээ яваад өгчлээ шүү дээ. Энэ зам аяг бол чигээрээ хөтлөө өөр чи явж магадгүй юм байна гэд. Дэлгүүрүүдний яга мах байдгүй юм. Тий. Айлууд өөртөө махтай болохоор мах зарах шаардлагагүй юм болов. Мэдхгүй. Аа чи өмнө өөрийнхөө юуг шууд хийцэн юм биш үү? Видеонууд. Тэг тэгээд ирж наадуулыг чи оруулчаа шууд гарч байгаа. А тэгээ шууд машин дотор эдит хийчих юм. Ууг нь бол тгий гэж бодсон. Нэг нь сүлжээ дата байхгүй болохоор энэ апплоуд хийх хэцүү юм лээ. Тэгээ нэг үсэ харж байгаад бүгдийг нь оруулчаад Аа тэгээ буцаад гарч. Ёлын ям ам нь яасан. тасархаан билээ. Баялаг үлээ. Бүгдээр үзсэн. Би бол төг яваагүй тэр өмнө говь руу. А тийм үү? Би ганцаараа явчихсан. Бүр ингээ ганцаараа явчих юм. Тий. Оо Дүнгиж эхэлж байгаа тэгээ наа. гоё гоё. Бид нас тийм. Аа залуухан аа ганцаараа яг аялдаг аа гоё юм да. Танаа хоёр хүүхд ойр юм уу? Хоорондоо. Тий нэг нэг. Дэрслэх юм шиг байна тий. Тэр тий. Ихэр юм уу гэсэн арай биш. Монголоос ерөөсөө болдгоо хаагдсан гээд. Сая сувгаа нээчих таарсан чаа. Би ямар ч орлогогүй л юм лээ. Тий тэгээд Америкт аккаунт нээлгээд Аха. тэгж мэгэл. Тэгсэн чинь тэгээ Америкт аккаунтаас нөгөө нэг үзэж байгаа юу нэг ингээд хүснэ ингээд Монгол байгаад хаа. Монгол байгаа болохоор юу нэг хараад юу юуг нь хаачдаг. Монгол руу гэдэг нэг орж ирмээр юм тий. Харин тий. Тэгэхгүй бол энэ Контент хийж байгаа хүмүүс чи спонсор олохгүй бол тэгээл ингээл өөрсдийнхөө мөчлөөр явж байгаа шүү дээ. Чи юунд тийм чинь тэр яаж байна? Би яг нэг өөрийнхөө компанитай байхгүй юу? Аа. Тэгээд компаниа зүгээр сурчлах маягаар л яваад уулцаа. Тэгээд тэрийг нөгөө нэрийг яаж хүмүүс тогтоолго хийж даа. Манай том хүү одоо 11 хүрнэ. Баг нь 10-тай. 4 5 дугаар анги юм шүү дээ ер нь. Тий, сая 5-аад гэсэн 4 төгссөн. Одоо За ярих бол радиогоор ярихгүй дөө. тэгээ. За. Хоёр хаана үлдэх вэ? Тэр энэ машиндаа явжлээ. Сэрүүтгэн. За замаараа явж хагаад нэг гэр бүлээрээ аялж байгаа. Гэр бүлтэй таарад хамт аялгаар болсон. Тийм аа мэ. Тийм ээ. Тэгээ ерөөсөө авч яваадсан энийг өмнө говь руу ч авчихсан байнга авч яваадсан юм радио маань одоо хэрэг болсон. Ашиглалтанд орсон. Одоо радиогоор яриад хотог өндрийнхөө энэ ч ямар газар гэлээ? Ихтэй. Биш ээ. Юу гэлээ? Их ямар юм гэлээ? Байна уу, байна уу сонсож байна уу? Байна. Манай нөгөө очих газрын маань нэр нь юу вэ? Нэрийг мэдэхгүй байна. Би одоо асуух. За окей ойлголоо. За тэгэхээр ямар ч нэрийг мэдэхгүй. Гэтэ гоё газар гэсэн тий. Өнөөдөртөө тэнцээ буудлаа тоноглочихё. Яг адилхан юу вэ? Яг ижилхэн шүү дээ. Тийм үү? Зургийг нь үзсэн үү? Тийм л дээ. Бид нэр сая юу агаад нэг тарах дээр очиад үзсэн чи яг энийг үзэж явсан чи яагаад Тийм үү? Их тарвахтай гэсэн үү? Энэ болохоор тарвахтай. Ийм би. Энэ аль нь? Энэ одоо энэ урталт. Оо. Бүр ийм юутай юм уу? Тийм. Гой голтой юм уу тий? Тойрог юм уу? Тийм юм тоо. Одоо энэ тэр нэг уулын дээр ингээд ёроолоор нэг явчихсан дам. Одоо энэ энэний цаагуур уруудаад За, тэр Колонкийн цаагуур. Колонкийн агуур зам байна. Явсаргаа зам чинь доор ирээд ийшээ зүү баруун иргэсэн байна. За. Тэнгууд нь шууд зүү эргээл хашаан дундуур ороод тэр юу замыг л ингээл захлаад ингээл гараа авчихаар угаасаа. Тэр тэр уулын ингэр дээр байгаа зам дээр орчод Тэр дээдлэг нь ингээд зам байгаа Тий. тий. Тэрнгээр нь ингээд даваал доошо буунгууд чинь цаад доор нь булаг байдаг. За. Тэр булагны яг артлаар нь ингээд гараад тэгэл цаадлынх нь нэг уул байгаа заяа. Тэрнийх нь өндөр ингээд угаасаа ингээд өгсцэн тийм юу зам байгаа угаасаа. Машин А энэ харагдж байгаа уул ерөнхийдөө юу талтай юм шиг зүүн талтай юм шиг тий. Тэгэл доошо буугаал дээшээ зам харагдаж. Тэр зам руугаа л ингээд ерөөсөө тэр замнаараа ингээд өгсөр байж чинь яг нэг юм уул байгаа. Аха. Яг уулынхаа яг ингээд голд нь хүрээд ирдэг. За. Тэгээ дээш ингээд уул машин гардаг. Гэхдээ машин гар нэг л машин гарвал гарна. Уулга ороод ир. Тэгээд буцаж ирэхэд нэг жоохон нэг тиймэрхүү. Тэгэхээр доороо тавьчаал хүмүүс алхацтай юм билээ л. А тийм үү. Тэгээд алхаад гарах юм бол цаад доороо бүр яг тэр ийг тархтайтай адилхан хадан киса мисан байж. Оо за. За баярлалаа ёстой. Харавтай гэдэг уул гэсэн баг шүү тэрийг. Аха. Бид нар нэг энэ нутгийн улсууд биш болохоор хаяхал очиж үзсэн тий. Аа за. Замын нэст олсон юм шин да. Ордоо оролцсон та. Тэгээ дэлгүүрийн үнээс замаа бүр аягүй сайн асууг авчлаа. Аха. Гайгүй гинэ. Зам нь ер нь цагаан гэж, цагаан гэж ер нь ингээд жоо хуура шороотой. Том явсараа баруун иргэдэг. Яг тэрийг эсрэг зүү иргэсэн тий. Тий, зам хөтөлж яваад баруун иргэн гэсэн. Тэрнийхээ эсрэг тал руу зүү иргэн. Яг зөв. Машин тэргэн ч гэсэн хоёулынтойгоо ижлэгээ хөрөөсөө ижлэг. Төчл болохоос ч тий. Адилхан юм байна уу тэр өндөр намын. Битгий хүмүүс бас нөгөө нэг энд байнга байдаг болохоор газраа бас мэдгүй ч нөгөө нэг сайхныг мэдрэхээ байсан гэх юм уу тий. Байнга нөгөө нэг чихэр идэх бас чихэр нөгөө гоё бай хангалттай байлаа шүү. Тэг чихэр идэхгүй байж байгаа жил болж байгаа нэг чихэр идэхэр чиг үнэ гоё санагдчих те. Иргэжгэл юм байна л та. Саяны дэлгүүрийн тэгээд дааж гисэн зам дааж гисэн ах болохоор юу гинэ. Инглих биш юм болоо. Тийм юм шиг байна. Хараад хад. Ус сумынхаа төвөр явдаг. Энэ ихт ямар гоё сум бэ нэрээ. Энэ хүүхдийн талбай холбоог нараа. Ойлч бензин энэ ч нүс үгсэн тий. Аа тэгсэн шүү дээ.